Дэлхийн 100 долгаароор нэгдсэн Парисын хэлтсийн үрээнд 500 сая долларын санхүүжилт татах боломж нэгдээд байна. Энэ санхүүжилтийг үр дүнтэй ашиглах хэсэгт олон улс хяналт тавих боломжтой болох нь. Тодорхойлбол Монгол улс Парисын хэлтсийн өмнө хүлээсэн үүрэг амлалтаа хэрхэн биелүүлж байна вэ? Өөр амьсгалын өөрчлөлтийн асуудлаар засаглалаа хэрхэн сайжруулж байна вэ гэд олон асуултад хариулт өгөх онлайн платформыг ашиглах юм байна. Манай улс Азийн хөгжлийн банк, Европын сэргэн босголт хөгжлийн банк уур амьсгалын ногоон сангаас буцалтгүй тусламж, нэг хөнгөлөлттэй зээл хэлбрээр 500 сая долларын санхүүжилт авах боломж бүрдсэн. Энэ зээлээр ногоон барилгыг дэмжих юм байна. Өртөгт нийцсэн ногоон орон сууцны барилгын төсөл манай нийслэл хот Азийн хөгжлийн банк, тэгээд Европын сэргэн босголт хөгжлийн банк, за тэгээд хамгийн чухал нь энэ уур амьсгалын ногоон сангаас 50 сая долларыг буцалтгүй тусламжаар энэ төсөлтөө оруулаад дээр нэмээд 140 сая долларын маш хөнгөлөлттэй зээлийг энэ төслийг бүрдүүлээ. За тэгээд мөн саяны миний дурдсанчлан донор байгууллагуудаас өөрсдийн хувь нэмрээ ингэж оруулаад нэгдсэн байдлаар бол энэ 500 гаруй сая долларын төсөл хэрэгжтүүд бэлэн болсон байж байна. Зээл эзэндээ очсон уу, үр дүнтэй байна уу гэд эргэлзээ дагуулах асуулт үлдээхгүй тулд онлайн платформ үүсгэнэ. Зөвхөн зээлийн хяналтанд ч биш, Монгол улс олон улсын өмнө хүлээсэн үүрэг амлалтаа биелүүлэхэд төрийн байгууллагууд нь уялдаа холбоотой ажиллах, харилцан туршлага солилцох гэд олон зүйлд цаг хугацаа бичиг цаас шаардахгүйгээр хариулт өгдөг болох нэ. 14% буралтын бараг 10% буралтыг сонгогдсон байна гэх. Гэхдээ эдгээр үйл ажиллагаа бол голдуу эрчим хүчний салбарт явагдаж байгаа. Таах мэдж байгаа нэг сэргээх төвчмөн хүчийг ашиглахлаа сүүлийн жилүүд л бас хэд хэдэн төсөл хөтөлбөр хэрэгжүүлээд одоо үйл ажиллагаа нэхэлсэн байна. Хөдөө аж ахуй чиглэсэн, газар тариалан чиглэсэн, усны салбар чиглэсэн төсөл хөтөлбөрүүдийн үр дүн бол бас тийм өргөн дэлгэ бүхнийг хамарч чадах байгаа. Хамгийн гол оролцоо бол зөвхөн байгаль орчны яам ажиллах биш. Одоо салбарын яам, хөдөө аж ахуйн чиглэлийн байгууллагууд ичм одоо онцгой байдлын газар ч гэдэг юм байна. Эрүүл мэндийн байгууллагууд бол нэлийн идэвхтэй оролцож хамтын ажиллаад санаачлагтай ажиллах шаардлагатай байна. Сүүлийн 70 гаруй жилд манай улсын агаарын дундаж температур 2 градусаар дулаарсан дэлхийн дунджаас бараг 3 дахин илүү байгаа юм. Тиймээс 2030 он гэхэд хүлэмжийн хий ялгарлыг 14% бууруулах зорилт тавьсан. Хийж байгаа ажлууд ч үр дүнтэй байгаа юм байна. Монгол улс олон улсын өмнө хүлээсэн үүрэг амлалтаа хангалттай биелүүлэхэд байгаль орчны яам ажиллаж байгааг бид харж байна. Гэхдээ ганц яам бус төрийн бусад байгууллагч ижил төвчөнд оролцож уялдаа холбоотой ажиллаж байж илүү сайн үр дүнд хүрнэ. Харилцан мэдээллээ солилцох, дурчлах хаалц гээд хамтдаа хийх ажил олон гэж бодож байна. Энэ бүхнийг зангидах цэг нь онлайн платформ гэж ойлгож байна. Онлайн платформыг манай улс санхүүжүүлж энэ ондоо хэрэглээнд нэвтрүүлэх юм байна. Ингэснээр олон улсаас босгосон их мөнгөөр хин юу хийснийг эргэн бүр мэдэх боломж нээлттэй болох юм байна. Парисын хэлэлцээр нь уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөг сааруулж хүлэмжийн хий ялгарлыг бууруулах, дэлхийн дулаарлыг 1.5 градуст хязгаарлах амлалтыг дэвшүүлсэн олон улсын хэмжээний баримт бичиг юм. 2016 онд энэ хэлэлцээрт дэлхийн 170 гаруй орон нэгдсэн юм аа.